Quiet! Quiet! Onko saltakchu? Я сдам тема. Пупи. Мам. Чи аре ките тагам шу. Один байно. Тексин чи оста гой амтта юм байна. Нэри өнөөдөр парарагийн гэрд цуглан гэвдтэй. Нэрэ тимштэ. Тэгвэл явцгааг уу? Ла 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 ла. Юу? Би гэртээ хийх ажилдаа байснаа санчлаа л да. Чи дөрүүлээд явж бай. Би удахгүй очно. Юу юм болоо? Дуусад нийтнэ. Сайн хамт тавина. Ля-ля-ля-ля-ля-ля-ля. Жахан хэтрүүлс юм байх та. Ямар муухай үнэртэй байна. Арай л ихэдсэн бололтой. Ля-ля-ля-ля-ля. Ля-ля-ля-ля. Ата, миний ээлж. Бороро. Тавта морил. Бүгд ирцгээсэн байжээ. Байшин барьж тоглож байгаа мó? Тийм ээ. За, ата кроны ээлж. Кран, кран. Ээлжлэн тоосог урж байна. Чиж гисэн тоглоорэ. Тэгээ. Сонирхолтой юм байна шүү. Тэгвэл ата пүбигийн ээлж. Тэгээ. Тэгчгүй болж байна. Яна, онгоц алдах гээд байгаа бололтой. Хүлээж уугараа. Ойлголоо. Юу ч үшээ, би зүгээр зэ... Бүби, одоо чиний ээлж. Аа, нэрэ тийм штэ. За, тэгвэл... Эдэй, чи миний өмнөөс тавчихаа. Байн гонгас алдаад тогл чадахгүй юм байна л та. Юу... Бүби, яасан бэ? Кран, кран. Яагаад чгүй? Зүгээр л гадаа гагаар амьсгалмаар санагдаад. Дахиад тоглоомоо тоглоцгоё. За, болчлаа. Дараагийнх нь Рупи. Айлглаа. За, болчлаа. Одоо миний ээлж үү? Дахиад л онгос алдах гээд байсан ч Пүби дивчих гээд үзьв. Тими, энэ тавч бас минь. Ямар нэг үнэр. Эцэст нь тавчилгүй онгож орхичээ. Найзуудаа. Пүби, чи! Уучлаарай. Уучлаарай, найзуудаа.